За, hi guys. За, цааш нь бичлэгээ өнөөдөр тавтай морил. Энэ удаагийн бичлэгээр юу болох вэ гэхээр би хаврын нэг өдөр гэдэг vlog хийж байгаа. Зүгээр энгийн vlog орно. Гэхдээ би ингээд нэг ийм comment ирсэн. Бас ийм comment ирсэн. За, энэ хоёроор ингээд би цагаан сарын бэлгээ танилцуулаарай гэсэн бас амтан хийгээрэй гэсэн байсан. Дааж би ингээд цагаан сарын амтыг би хичээл аймар явахдаа ерөөс авч ирэх хөдөө нүглээс байхгүй хавар ирэхээрээ идэнэ гээд тэгсэн чинь би ирээд миний утас цэнэглэчихгүй байж байгаа. Дөнгөж утсаа цэнэглэж аваад хэлээ. Тийм болохоор би тэр хүртэл энэ хүртэл бэлгээ идсэн. Тийм болохоор би цагаан сарын амтны бичлэг бол хийж чадахгүй. А бас бэлэг бол хийж чадахгүй. Ямарсан би энэ хоёр ийм цагаан сарын амтан бэлэг хоёроор ямарсан хийж чадахгүй болсон. Тэгээ би нэг юмсан нэг хаврын нэгэн өдөр гэдэг бичлэгийг хийж бодоод энэ бичлэгийг хийж байна. Дөнгөж сая би ээжтэйгээ сум явчаад байсан. Тэгээ одоо өдөр тийшээ оройн тийшээ нэг 4 5 гэж хэсэг хүүхнэ. Тийм ээ. Өнөөдөр аягүй гоё дулаахан байна. Тэгээд нэг юм иймэрхүү зөнтэй байна да. Ямар ч хөдөөрсөн тэгээ миний subscribe бол шүү дээ нэг хүсэхгүй байгаа юм уу? Би яг байн байн давтамжтай ингээд аймар чанартай бичлэг хийхээр subscribe өсдөг билээ. Би нэг байн байн давтамжтай бичлэг хийдэггүй бас нэг зөнтэй бичлэг хийдэггүй байх гэж бодож байна. Гэхдээ би чанартай бичлэг хийхийг хичээсэн. Ямар ч одоо ишиг рүү орно, ишигнүүд рүү орлоо. А бас нэг юм зарын чанартай юм байна. За, энэ page байгаа яг энэ page, энэ page. За, энэ page одоо тийш манай ээжийн page. За, манай ээж биш. Би ингээд дуу оруулах авахгүй яа ингээд хөөрхөн хөдөө гэсэн нэртэй. А тэнгүүтээ Facebook дээр page авахгүй, тэгээд би нэг хэдэн хүүхдүүдтэй ингээд бичлэг оруулсан байгаа. Тэгээд би дуу оруулсан. Энэ бол миний page гэсэн үг санаа. Тэгээд энэ page рүү ороод follow хийгээд тэгээд миний бичлэг бас ингээд үзээрэй. Би YouTube дээр нэг хандaltaй бичлэг хийх байгаа чинь тэгээд цаагуур одоо Instagram, Facebook энэ маш сайн бичлэг хийж байгаа. Instagram дээр би бас өөрийнхөө хаягаар хийхгүйсэн дээр нэг өөр нэг кафегийн хаягаар хийж байгаа. Бас Facebook дээр бас энэ нэг хөдөөний амьдралын талаар хийж байгаа. Энэ бол YouTube-ээс гадна маш олон газар ингээд би Instagram, Facebook гэдэг дээр ингээд бүгдээрэнд нь юу хийж байгаа, бичлэг хийж байгаа байгаа болоо. Ийшээ ороод үзээрэй гэж байгаа. Коктейлтэй газар. Одоо би гэрээ цэвэрлэлээ. Ана агчтай би өрсөлдөж байна. Минутаа өрсөлдөж байгаа. Тэгээд ингээ би хэрвээ би түрүүлвэл ингээд кофе shop-та би үнэгүй хам смути тэгээ бас идэх дуртай юмаа сонгоно. Манай анаа явбал надаас 10,000 төгрөг. Ямар ч одоо би газ эхлүүлэхгүй цагаас хоцроо тэгээ би 10,000 төгрөг өгөх хэрэгтэй. Ямар ч би гэрээ цэвэрлээ. Манай ямар нэг юм байна. Манай ийм яваа. Цаад талд нь дандаа одоо жижиг гэх юм уу ишгэ мэддэг. Эдгээр бол ишгэ мэднэ. Тэгээ жоохон нүдэрээд байж магадгүй. Энэ тал дээр энэ манайх бас ийм цогтой гэх юм уу? Энэ дээр энэ дээр бүр шимүүтэй. Манайх бас би бас ишгэ танилцуулга бичлэг хийнэ. Одоо ийм нэг юм шимүүтэй. Энэ болохоор юм. Би ишгэ танилцуулга бичлэг хийнэ. Би хоёр ахтайгаа өөрийнхөө тэгээ хүүтэйгээ хийнэ. Үу энэ нөгөө жижиг хасаалт болохоор ихээр харахад чамбаарлаж өгч байна. Надаа тэр бүр аймар шахаад. Энэ ханы шахагдаад хаант харахгүй гэж байна. Энэ нэг манай хурганууд маань ээжтэйгээ уулзч байна. За одоо тэрийг харвал надад ингээ ээжтэйгээ уулзч. Энэ бүр аймар хөөрхөн. Ингээ ээжтэйгээ уулзч. Саяны нөө цогтой ч энд ингээ гарч иж байна. Бараг би байнгын home tour-ыг хийсэн юм шиг. За, энэ ингээд намайг дагаад яваад энэ миний шигний. Миний шиг содноо гэдэг яг бусдаас аймар. Нэг хэр мандасан. Манай ашиг биш. Манай үгүй ашиг нэ. Муур ингээ тавтаа барьсан манай энэ байршин ингээ нүл тавтаа ингээ дөнгөж ороход урдуур хорь нүүрс хохолгоо явуулсан. Тэгсэн чинь байхгүй. Тэгсэн чинь энэ муу шулмасын гараар орсон байгаа мэн лээ л дээ. Нарда. Аймар. Энэ муу ингээ байран дээр залаж цуучаад ингээ тавтаа гэсэнгүүс яар. Одоо энэ байран цэцэр ганц хоёр тавтаа байгаа мó хүүхдтэй л байгаа. Тэгээ наа за аймар тухтай суuna. Тэр аймар тухтай аймар жаргалтай заяа. Йоо, гомдол мэд Орой болсон. За, хоолоо идсэн. Би хоол идэхдээ бичлэг мартсан бэл хүмүүс ирээд манай аав хоёр амиа хэрцэн. Маргааш оройн тийшээ ирнэ. За, 10 болж байна. Бид нар хуцаа оролдоод ингээд кино үзэх нь кино үзээд гоё байж гинэ. Одоо маргааш өглөө уулзъя. Баяртай. Одоо бүүнөр цайгаа ууя, цайгаа ууя, цайгаа ууя. Манай юу энэ ингээд бусд нь хэрэгтэй. На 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 на. Эхлээд би өглөө ийм сүр цайсан байхгүй. Эхлээд цайгаа уугаад дараа нь гоймон иднэ. Манайх гоймон чанасан. Yes. Тэгэхээр одоо бөөнөрөө цайгаа ууя. Би сая дөнгөж сая ишгээ хүүлээд. Ороод ирлээ. Аав чи аймаг авсан. Би хоёр ахтайгаа. За би хоёр ахтайгаа нэг дүүтэйгээ үгүй би хоёр ахтайгаа хоёр дүүтэйгээ эгчтэйгээ байгаа. За болсон. Юу. Аа ямар цаа би цайгаа уулаа. Манай дүү тэнд. Өө тэнд. За тэгээ бид нар малаан бэлчээчээд ишгэнүүдээ тарьсан байгаа. Манай аав хоёр эртүү хүрээд ирсэн болохоор ишгэнүүдээ тарьж байна. Ийм хөөрхөн ишгэнүүдийг манай агаа байна. Бичлэгийг дууссан нь баярлалаа. Тэгээд би хөдөө байсан үйл явцаа бүгднийг нь харуулах гэж хүсье дээ. Байж чи арай ийм гоё бичлэг үзчихэд лайк саба дараагүй бол яг одоо бидний нүдэн дээр дарчих. Баярлалаа..